Төргий. Төсөв дагсан хууль тогтоомжуудыг яг орж ирсэн хувилбараар нь бол дэмжихгүй байсан. Улсын их хурл дахь ажлын хэсэг сайн ажилласан байна. Нэн ялангуяа үндэсний баялагын сантай холбоотой дагаж гарах хууль тогтоомжтой бол засгийн газар яг өөртөө тусгайлсан эрх авч яагаад офтек гэрээ байгуулах гэж ирснийг бас тодорхой хэмжээнд өөрчилсөн байна. Үүн дээр бол бас ажлын хэсэг сайн ажилласан байна гэж дүгнэхээр байна. За үндсэндээ бол урт хугацааны гэрээ байгуулнаа биржийн үнээр борлуулахгүй. Өөрсдөө засгийн газар одоо энэхүү гэрээг байгуулнаа гэж оруулж ирсэн энэ санаархал нь бол өөрөө байж боломгүй асуудлаа. Ийм учраас ажлын хэсгийн хүрээнд бол үнийгээ одоо нээлттэй ил тод хуулийн дагуу зохион байгуулаа гэдэг ийм өөрчлөлтийг оруулж ирж байгааг бол сайшааж байна. Цаашлаад 5 толгойн бүлэг ордтой холбоотой урд өмнө байгуулсан гэрээ, төрийн нууцад авсан гэрээ хилцэл хэн яаж зөвшөөрсөн, хэн яаж төрийн нууцад авсан бүхий л энэ асуудлуудаа 26 оны 3 дугаар сарын 1-ний дотор улсын их хурл тайлагнах үүрэг даалгаврыг бас өгж байгаа юм байна. Тэгэхээр хэрвээ энэ өгж байгаа үүрэг даалгаврыг биелүүлэхгүй бол яах вэ гэдгийг бас тодорхой болгомоор байна. Үндсэндээ бол нэг нэгэ харлуулах, үл мэдэгдэх асуудлуудыг урд өмнө ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүнээр хүртэл дамжуулан олон нийтэд хачирхалтай мэдгдлүүдийг хийсэн. Тэгээ эцэстээ бол үнэнд гүйцэгдэж нэг талын санаачлагаар цуцлах боломгүй. Энэ бол олон улстай одоо хоёр улсын хооронд одоо байгуулсан хилэлцээрээ гэж зарим асуудлуудыг хааж байлээ. За үүнтэй нэгэн адилаар жоохон мэрэгшсэн хэлсэн үгэндээ Монгол улсын хувьд хүрдэг хийсэн ажлаа үгүйсгдэггүй, олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ улс төржүүлдэггүй ийм нөхцөл байдлыг бол хүсэж байна. За нөтийн уцаан олголттой холбоотой иргэдэд бас таатай юм шиг мэдээ дуулгасан боловч хэрэгжүүлэх хугацаагаа бол бас 10 сарын 1 хүртэл хойшлууллаа. За үндсэндээ батлагдсан төсөв бол өөрөө бас нэлээд одоо хүндрэлийг авчрах, хэрэгжүүлэхэд их хүнд төсөв батлагдсан учраас тун удахгүй бас төсвийн тодтгол орж ирнэ байхаа гэдэгт бол итгэлтэй байна. Эмч нартайгаа одоо байгуулсан хилэлцээр ин одоо биелүүлэх төсөв нь бол батлагдаагүй. Өчигдөр хилэлцээр одоо эцэслэгдсэн байсан. Тэгэхээр энэ агуулгаараа бол засгийн газар бас төсвийн тодтголоо одооноос эхэлж бас бэлтгэн зүйтэй гэдэг ийм одоо санал үг хэлж байна. За санал хэллээ.